На татчих байх байх ийшээ дөө. Оо цаа цаа. Ихдээ бэлтээд байдаг бай мар сам аргалаа. Энэхсэн зүрх хэмнийн байг. Зүрх минь хүчлэн зөгссөн зүүн хавиргын минь хадга. Баруун тал руу гатчихлаа. Йоо йоо. Атас дэ галтэрэгт орсон. Сайхан хэл минь мөхөн. Сарны гэрэл бөхөв. Сарны гэрэл бөхөв. Гүч бөхөөч цааш бөхөх гэж чамаа хэлээд байна. Йоо йоо йоо. Аяа. Би ингээд өхлөө. Аха. Үхий та. Үхлээ. Тэг тэг. Эртэ. Йоо я үхэж нэг санаа амарлаа. Энэ хүнийг үнэхээр өрөвдөж байна. Одоо бүх юм ойлгомжтой. Нөгөө хүүхэн орж ирээд гашуудал зарахад энэ жижиг дуусах юм байна. Аа. Чамтай яриаггүй. Оо. Гүнчин сарны гэрэл хайртайгаа олж харах ёстой шүү дээ. За яах вэ? Тэр одны гэрэлд одоо харчдаг юм байгаа биз дээ. Пирамид жоон. Виспайл. А фиспа. Хөрх юм. Одоо их гашуудах байх та зайлвал. Хөрхнүүд дээр нэг их олж харах байлгүй дээ бодвол. Яг минь чи унтж байна уу? Яадаг үлээ өгчээ юу дээ. Алаг нүдий чи харахгүй үрхэд айлс үл чи өгчээ юу. Сайхан царай чи гундад сарнай шиг улаан амар чи сархайж гэдэг нь болчих. Уруул чин онжиж урд мотор чин шарарч. Үзэгсэнд хурц нүд чин өргөс тэмхнээс чин ногоонсон. Засан цагаан гал чин тусан додоо бодогджээ. Хайртай амаргийн минь амийг хайр найрга хөнөөжээ. А цангисийн элдмэн нааша цагаахан цээжмэн энэ байна. Ихтэй хүч. Аргалаарай. Дааж. Дээч. Юу би? Юу би самар үүрэг алах юм. Чүүч гэж би тийм ихтэй чи. Айгуу гой хуцуус чи ингээд аяг хүмүүсийн хайлт айгуу гой жүжиглчихс тэр юм шиг. Би ингээд сам самар үүрэг алах юм. Чи ямар тэнэг юу гэсэн үг вэ? Цагаахан цээжмэн энэ байна. Би ёо. Ямар харагдчихэ тэнэг ээ. Тэнэг би самар би үүрэг алчаад тэнэг юм шиг байна. Энэ олон хүмүүсийн чи яаж чи ямар тийм зү. Өөр хүнийг бодохгүй шалтгаан. Их нэг гой хуцуус чи тэгээ айл. Тэнэг юм шиг самар хүч юу гэсэн үг? Шалт. Браво! Үхэчээ сэгсэгрээ. Үхээ арцхраа. Сам ямар харагдчих юм гээ. Тэнийг юм шиг хамаг ван вангийн хажууд тэнийг сам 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 бахтай. Тэнийг шал тэнийг сэг. За ингээд энэ жижиг тоглочихсон хүмүүс маань бүгдээ үхээд өглөө. Аа нөгөө аслан нь эднийг орсуулах гэж амьд үлдсэн юм байна л та. Уучлаарай ноёдоо бид нар энийг ирээ ярьсан юм л да. Аа. Аа. Хаан эцэг минь таны зүг болж таарлаа. Өнөөх хамнч гисэндээ адилхан юм байна. Хан байхгүй болсон шүү дээ. Алиэлж яваад өгсөн. Одоо ингээд жүжигний төгсгөлийг үзээ дараад нь бергамын бүжгээ үзнэ өө. Цогч. Цогч. Салиар харлаа. Чи яаж байгаа чи? Чи яаж байгаа чи? Юу юу? Эх юмсэг маань том би танаас нэг юм хүсэж болгосон болов уу? Болно болно. Арсланг дуудаад гаргаад ирэхгүй юу? Яс. Оо хараад. Бантан дуудаж байна. Маань том. Та бид гурийн хүндэтгэхэд нэх хөрхэн ахихаад өгөөч. Алуу. Сонсогдсонгүй ахиад. Хой. Болсонгүй штий. Арр папаны үргэлээ. Бантан хөрхэн яслаа. Одоо бергамын бүжигтэй. За. Бүжигтэй ороод ирээрэй. The fight was nice, the party was